Өнөөдрийн бичлэгээр би Roblox бичлэг хийнэ. Ойр угаасаа дандаа Roblox бичлэг хийх байх. Тэгээ би өнөөдрийн бичлэгээр Slap Tower гээд Tower тоглох байгаа. Тэгээд ийшээ би сая нэг хүн харсан чинь ийм хүн ороод, тэгээд би ийм нууц газар орлоо. Тэгээ би бас нэг өөр газар, нэг нууц газар байдаг юм шиг байгаа. Энд нэг энэний хойно ийм газар байдаг юм шиг байгаа. Нөгөө нэг ийм гит. Би бас туугдаа сайн. Би ёо, ямар сайн, бүр алтан үү тийм зайлаа. Йой. За, яг хоо ингээд ямар ч ингээд би нэг төмөр юм уу юу юутай яваад байгаа. Яг гайтай доромжлж байгаа юм шиг. И Аа, зөв. Би яг унах байхаа бас. Тэр ёо, би бүр саяны аяас долоон дээр ээж ёо, сайн үний нэг сүртэй шоолоодсан. Prime K1 гэнэ үү. За, Prime K1 бол амархан унаж өглөө. За, би бол энэ дээр бол унаж өгөхгүй байгаа юм аа. Харин энэ дээр за боли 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 боли, би зүгээр шууд энэ төв рүү л явъя. Энэ төвөр дээр аймар их юу байд юм билээ? Нөгөө аймар их троллууд. Тэгээ би тэрэн дээр нэг гацч магадгүй хаа. Би ер сая үхэж шít. Oh my God. Oh my God, red guy. Red guy. Red guy. Red guy ч аллаа. Чибадук. Нэгэ. Чадсангүй. Чи. Буцаж яагаад тэгж яагаад санийх дээр гарчээ. Эдэн шүү дээ. Шатан дээр ингэж яваал зүгээр. Зүгээр шатан дээр ингэж яваал. Тэгээ бас ядаж энэ аймар гайтай юм аа. Юу болсон яг гэж. Йоо ёо. Ингээ үзмийн ягаан өнгө рүү орж ирж байна. Oh my. Ой, сая эндээс нь ёо яана. Энийг яг үхсэн байгаа. Тэр нөгөө одоо нөгөө юу ч шүү дээ. Нөө ч нөгөө юу болсон юм шүү дээ. Шибадук. Ээ, чадсан, чадсан, чадсан. чадсан шүү, чадсан шүү. Чадсан шүү, чадсан шүү, чадсан шүү. За, одоо ингээд за явъя. Ингээ боли. Йоо. Чадсан, чадсан шүү, чадсан шүү. Баярлалаа. Хий он чадсангаа. Чадсангүй суга. Гэ. Би энийг гэхдээ энэ хэдэн part болох байхаа гэж би бодож байна. Гох нь контролтоор ингэдэй. Оо энэ болдоггүй нас арай. Энэ О. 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 За, ямар ч би зөндөө дээр явж байгаа. Зөндөө дээр явж шүү би. Юу ямар яг энд хүр. Энд хүрээл явц. Зүгээр хүрээл. Унжлах. Бичлэгээ хийгээд дүүс 4 минут болж байгаа юм шүү дээ. Одоо 5 минут болох гэж шүү дээ. Одоо энэ чинь арилах байхаа. Би энийг арилна гэж мэдээд байна. Тэр цагаан байгаа юм чинь арилна. Дараагийнх нь улаан юм шиг. Улаан дээр би орлоо. Орцоо. Улаан. Улаан дээр орцоо. За. Ингээ юуск. Энэ дээр чинь хүн явахгүй байгаа юм шиг. Гээд ой ой. За, одоо энэ чинь халтирдаг байхаа. Би сэнад байна. Йоо, би чадсан. Би чадсан. Би чадсан. Би чадсан. Би чадсан. No. No. Oh my God. Oh. За, боллоо. За, зайла. Oh my God. Би сайн бүр ямар сайн явж ийлаа. Йой. Йой. Бадук. Улаан гарч яхад юм чи. Дөө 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 дөө. Йоо, шибадук. Яа, ямар муухай байна. Яа, ямар муухай байна. Арай арай. За, яг хурдан эндээ хүрээд ирлээ яг уу. Хурдан ирчлээ гэж. Оо, шиба. Арайч дээ. Юу юм шүү дээ. За, одоо энийг л амархан давчвал тэгэл болоо. Энэ аймар хэцүү. За, 100. За, одоо энэ нав дэмэж төгөлж дээрээ аймар тэнэг. Энэ дэмэж төгөлж. Тэр нөгөө юу ч явж шít. Тэнд хүрэх үү? Ингээд үрчүүл за хүрэхгүй юм байна. Яа, би гарлаа. Oh my God. Би өөр тоглоом тоглолоо. Аа, боли. За, зүү тоглох. За, за. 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 Mongolian төвөрч. За. За. Бүгдээрээ Blox Fruits тоглоцгооё. Би энэ дээр сайн аккаунт юм аа. Би ч өмнө нэг сууг аккаунттай нөгөө нэг 900 хэдэн level тэй аккаунт аккаунтаар унагаах гэж утсаа. Level тэй аккаунтаа би аккаунтаа жигдээ тэр аккаунт дээр л байгаа л да. Би тэр аккаунтаар сайн хөгжүүлсэн аймшигтай гайхалтай хөгжүүлсэн. Леомо болоод бүр ингээд аймар сайн болцсон байгаа. Би бүр аймар сайн. Good. So good. Би second tier C орцсон байгаа би. Tier C орцсон. Тэгэхээр би second дээр байгаа маа. Би ч энд 1800 level тэй санагдаад байна. Тийм ээ, тийм 1800 level байхгүй. Тэгээд би одоо жишээлбэл одоо Pirates руу ороод би portal дээдсэн байгаа. За, энэ бол миний аккаунт. Оо яасан. Нөө хөдлөөд гаццаад болдоггүй. За, ийм аккаунт байна. Ийм л хүн байна да. За, одоо жишээлбэл за гэхдээ юмнууд нь бүтэн болоогүй байна. За. За, одоо заяа надаа за би Polite Super Spike Trident Gravity Blade Pipe Warden Sword гэдэг ийм юмнуудтай байгаа. Энэ надад гацаад болдог. Kill Scarf тэ ингээд Leopard Fruit байна. Leopard одоо ингээд Leopard Spirit Control Venom Shadow тэгээд Mammoth Phoenix Low Quick. Ийм evil тэгээд evil байгаа. Тэгээд portal нь болохоор master-ийн ийм master-ийн ийм. Тэгээд Spike Get Right 159. Энэ Dragon Breath нь ийм юм аа. За энэ дээр нэг trade хийх юу гарах нь? За. За чи юу вэ? Болоо нэг ара who have dog. За. Оо зөвхөн нэг саяны хүнтэй суучих юм арайч. Крэш л гаргаж. Оо бас порто бас айгу. За манай. За тэгээд нэг shadow гаргаж л та. Тэгээд бид тэр Би doves. Би тэр Ой, гацаадах юм аа. Ой, ой, унтраахгүй. Who have angel race? Үгүй би shark race. Үгүй би shark race. Үгүй би shark race. Bro, саяны амар тийм Йоо, oh, I try angel we three. За too slow гэсэн байна. Нөгөө нэг 900 лимитээс ак чинь ийм л ак болцсон явж ин да. Ийм юутай Eagle өмнө би идчихсэн юм аа. За тэгээд ингээд сайхан тоглож байна. Тэгээд би яг 1872 level тэй болчихсон. Сайхан явж байгаа. Тэгээд өнөөдрийн бичлэг энэ хүрээд дуусч байна. Тэгээд like, subscribe болон комментээ бичээд сайхан бичлэгээ үзээрэй. Тэгээд түр баяртай..